Бүрэн автомат ухаалаг технологид суурилсан дэвшилтэт шийдэл. Шинэ эрүүл хоол хүнс нь бидний хувьд маш чухал юм. Дэлхийн хүн амын өсөлттэй хамт хүнсний ногооны хэрэгцээ өссөөр байгаа нь хүнсний ногооны нөөцийг бууруулж байна. Монгол орны хөрсний үржил шимт давхарга нэмгэн үржил шим бага байдаг тул нэг талбайгаас авах ургацын хэмжээ бага байдаг нь импортын ногооноос хамааралтай болгож байна. Бидний өдөр тутмын хоол хүнсэнд шин ногооны хэрэглээ хязгаарлагдмал байгаа нь эрдэс болон витамины дутагдлаас үүдэлтэй өвчлөлтийн тоо өсөх нэгэн хүчин зүйл болж байна. Монгол улсын хувьд ч хүнсний ногооны тариалалт нь эрүүл мэнд, эдийн засгийн хувьд зайлшгүй тулгамдаж буй асуудал юм. Энгийнээр тайлбарлавал бид бага талбайд илүү ихийг ургуулах хэрэгтэй болж байна. Тиймээс бид гидропоник технологийг санал болгож байна. Гидропоник гэж юу вэ? Хөрс шорооны оронд галтуулын чулуугаас гаргаж авсан чулуун хөвөнд жирийн дөрвөн үлрэлт тасралтгүй тариалалт хийх дэвшилтэт технологи юм. Талбайгаас 100% ургац авах боломжтой. Цаг уураас хамааралгүй тасралтгүй тариалалт хийнэ. 80-90% ус хэмнэх технологи. Пестицид хэрэглэхгүй эрүүл ногоо ургуулна. Тэжээлийн бодисыг та хяналттай хэрэглэх тул хүнсний аюулгүй байдалд санаа зовох шаардлагагүй. Гидропоник нь байгаль дэлхийд ээлтэй хүнсний ногоо ургуулах боломжийг бүрдүүлнэ. Та ухаалаг мэдрэгчийн тусламжтай ургалтын орчныг хянах боломжтой. Танд эрүүл шин тэжээлтэй ногоо ургуулах боломжтой ухаалаг дэвшилтэт технологиг санал болгож байна.